Нэгдсэн цэцтэй байгууллагын хүүхдийн сангийн санхүүчлэлээр манай цэцэрлэгийн одоо сарин цэрийн байгууллагч арын цэврийн өрөөнүүд маань одоо их бүрэн юм цэсэр тогтчлтэй ажлуудад хийгдсэн байгаа. За анги болгоны бол шийдэл нөр өн гүн одоо юм шийдлүүдтэй. За тэгээд дээр нь одоо яг хүүхдийн нас биений онцлогт тохирсон одоо ийм зүйлүүд хийснээр бас онцлогтой байгаа да. Юуны угаалтуудын хувьд болохоор бол мэдрэгчтэй хүүхдүүд маань яг одоо бас усны юм химнэлтийн горимд шилцсэн ийм одоо зүйлийг шийдэж өгснөөр энэ маань онцлог юм давуу талтай байгаа. За хүүхэд болгон бол өөр өөрийнх нь ариун цэврийн хэрэглүүдийг эндээсээ хэрэглэдэг. За мөн одоо тусгагч нарын маань хувьд болохоор тэдний одоо ариун цэврийн одоо нөгөө цэвэрлэг өөрчлөлгийг хэрэглэдэг зүйлүүд маань бүгд одоо имхцэгцтэй юм тусгай шүүгэнүүдэд ингээ байрладаг. Эндээс тусгагч нар маань аваад одоо цэвэрлэг өөрчлөлгийг хийгээд ариутгаад ингээ буцаагаад одоо хийд ингээ энэ одоо үнэхээр энэ манай цэцэрлэг дээр хийгдсэн энэ ариун цэврийн шийдлэл үнэхээр юм одоо чишг байдлаар хийгдэж чадсан гэдэг бид бүхэн тойлоо одоо баяртай сэтгэл хангалуун за хүүхдүүд манд ч гэсэн одоо тэдний эрүүл одоо өсөж байчих юм одоо эрхийг хангасан нөхцөлийг бүрдүүлсэн ийм одоо сайхан ажил болсон байгаа.